Метро лаунж 91.7 радио таамцтай байгаа. Нийт сонсогч та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгэхээр мөрөөдөл гэсэн сэдвээр цуврал ярилцлагуудыг та бүхэндээ хүргэж байна. Өнөөдөр бол мөрөөдөл бидэнд ер нь яг юу өгдөг юм болоо гэсэн сэдвээр ярилцахаар боллоо. За, миний бодлоор бол мөрөөдөл яг ингэ бидэнд юу өгдөг юм бэ гэж бодсон чинь мөрөөдөл бидэнд эрч хүч, аз жаргал, инээмсэглэл гэдээ ер нь дандаа тийм эрг зүйлүүдийг өгдөг юм болоо гэж хувьдаа бодсон. Таны хувьд яг мөрөөдөл ер нь яг юу өгдөг юм бол? Мөрөөдөл ер нь бол хүмүүсийн нөгөө мөрөөдлийн талаар ярихаар ер нь жоох хөвгт мөрөөдөх хэрэгтэй гэж боддог. Тэгээд магадгүй нэг бага насны хүүхдүүд ингээд маш их өдөр бол ингээд инээж идэг гинэ. Тэгээд инээждэг, юу ч болсон инээдэг, ер нь тийм аз жаргалтай байдаг. Харин нас их тусмаа бол магадгүй тэр нөгөө юу маань бол инээмсэглэл тэр аз жаргалтай байдал маань бол харьцангуй цөөрчдөг, буурдаг гэсэн. Тэгэхээр бид нар нөө сэтгэл хөдлөл өөрийн дотоод хүч гэдэг зүйлийг бол харьцангуй орхиод одоо өөрийн сурсан сургууль, өөрийн мэдлэг, өөрийн цуглуулсан тэр туршлагатай илүү их тал өгч хандж эхэлдэг. Тэгэхээр магадгүй тэр зүйлийг л оруулж тэр бага насныхын тэр эрч хүч гэдэг зүйлийг л магадгүй мөрөөдөл өгдөг болов. Тэгээд мөрөөдөлд бол насны зар байхгүй тэгэхээр хүн болгон мөрөөдөх боломжтой. Тэгэхээр миний бодлоор бол мөрөөдөл бол магадгүй юуны төлөө явж байгаа гэдгийг ойлгуулдаг. Дийлэх хүмүүс тэгдэг шүү дээ. Би одоо ийм зүйлийн төлөө явж байгаа учраас энэ зэргийн одоо зовлонг бол би туулнаа. Японы нэг 2-3 зуульчд ирээд нэг юм асуудал үүссэн юм Монголд. Их сайхан зүйл түүхийн дурсгал зүйл үзүүлнэ гэсэн чинь нөгөө их баярсан байна л да. За Монголын их нууц зүйлийг олж үзэх нэг. Тэгээ яг очиод үдсэн чинь зүгээр нэг чулуу байсан гэнэ. Гүй энэ юу вэ гэсэн. Энэ нөгөө яриадсан маш удаан хугацаанд хадгалсан түүхийн дурсгал зүйл байна гэдэг. Тэгээ нөгөөд өөсөн баг. Ийм үзэхийн тулд энэ их бартаатай замаар энэ халуунд ийм удаа явж байгаа юм гэдэг. Тэгээ юу гэхээр нөө бид мөрөөдлөө хөтлөгдөж явах юм бол мөрөөдөлтөд хүрэх гэж зүтгэж байгаа хүнд бол магадгүй тэр нөө замд бартаа бэрхшээл гэдэг юм уу. Энэ зүйлүүдийг бол бид нар бол туулдаг. Түүнээс ирэх одоо хүнд хэцүү бэрхшээлүүдийг бол эвтэйгээр хүлээн зөвшөөрдөг. Хаашаа мэдгүй зүтгэл гэдэг зүтгэл ердөө энэ амьдрал ингээл тусч байгаа мó гэвэл маш харамсалтай. Тийм ээ? Нэг амьдрал олдох амьдрал хүмүүс амьдралыг одоо хайрлаж сурж байгаа тийм. Амьдралыг л хайрлах хэрэгтэй. Энэ бол өөрөө л цаг хугацаа, одоо байгаа байдал, одоогийн бидний л туулж байгаа энэ зүйл бол өөрөө амьдрал юм байна гэдэг ойлгосон. Тэгэхээр мөрөөдөл бол магадгүй өнөөдрийн таны амьдрал дээр ирсэн зовлон гэх биелгийг давах. Би юу н хаана хүрэх гэж байгааг мэдэх. Энэ зүйлүүдийг өгдөг болов. Тэгээд одоо мөрөөдлийг хүчтэй, мөрөөдөл мундаг гэдээ яриад идэг. Тэгээ нэг юм онгой байдаг штэ. Ковбой морьтой давхижсэн баг. Тэгээ маш том юм одоо хагарсан тийм зай завсар гараад хавцал хараад. Тэгээ дотор бодож байгаа за ковбой юм чи үсрэх хэрэгтэй. Тэгэл би ковбой би үсрэнэ гэж үсэрсэн байгаа юм л да. Тэгэл давхиж байгаа л үсрэс гарсан. Тэгээ дотор юу гэж бодсоо. За би ч бол ер нь их тийм мондөг ковбой. Ахаа цаашаа давхижсэн. Өмнөхөөс нь бүр тийм том одоо хавцал гарч ирсэн. Тэгээ эхнийхээс найгаа өгч хоёр дахь би яахгүй одоо ахаа үсрэнэ. Тэгээ үсэрсэн байна. Тэгээд гарч чадсан. Тэгээ цаашаа давхижсэн. Өмнөх хоёр хавцлаас ч илүү одоо тийм одоо зайтай тийм зүйл таарсан байна. Тэгсэн нөгөө ковбой үсгээр би ковбой би үсрэнэ гэдэг. Тэгээ морин тэгсэн юу гэхээр чи ковбой чи үсрээч гэдэг. Тэгээ бид нэр магадгүй юу гэхээр өөрт байгаа нөө сайн зүйл ирэхээр би гэдэг. Сайн зүйл ирэхээр энэ бол минийх би одоо тийм мөрөдлөд л яваа. Би бол зоригтой хүн. Би бол хөгжиж яваа. Би бол чадвартай, би туршлагатай. Муу юм ирэхээр өөр зүйлээ сайхад идэг. Амжилтыг өөрийнхөө болох дуртай ирнэ. Асуудлыг бэрхшээлийг болохоор өөр хэнийг л нялзаах хүсдэг. Тэгээ энэ бол энд буруу байдаг юм болов. Зам яагаад авцам яагаад төгжрээд байгаа юм бэ? Одоо ажлын цаг тараал хүмүүсийн хамгийн том асуудал одоо төгжрлийн цагаар харах гэдэг байна. Тэгээ энэ төгжрэл бол яг үнийг хэлэхэд та машина барихаа болж эхлэх юм бол төгжрэл буурж эхэлнэ. Тэгэл ямар нэгэн байдлаар одоо замаа ингээд өргөсөө за дээгүүрэн зам тавь, доогүүрэн зам тавь гэл маш олон зүйл ярьж байгаа. Тэгэхээр асуудлыг надад байна гэж юусоо боддгоо. Тэгээд мэдээж хэрэг мөрөөдөл магадгүй таныг тэр мөрөөдлийн төлөө явахд бол бас их сайхан зүйлүүд байх боловч нөгөө талд нь бас жоохон бэрхшээлүүд бас мэдээж хэрэг байна. Тодорхой тэр зүйл рүү тэмүүлж байгаа учраас. Тэгэхээр
Сайн зүйл тохиолдохоор би мөрөөдлийнхөө төлөө явж байгаа болохоор ингээд цаанаас нь одоо хүмүүс хэлэх дуртай шүү дээ. Буян заяанд өвчлээ. Эсвэл юу гэдгийг тийм болдгоор зургаараа л явлаач гэдэг юм уу. Тэгэхэд зарим нэг төрлийн хүмүүс юу бодож байна гэхээр үгүй энэ зураг гэдэг чи өөрөө зурдаг юм шүү гэдэг юм уу. Олон зүйл. Тэгэхээр мөрөөдөл бол бидний асуудал тэр хүнд зовлонгийн зүйлийг эрэг зүйл болгож өөрчлөх, эндээсээ суралцах зөв арга барилыг олгох юм болов. Тэрээр илүү бусад зүйлээс даваа талтай. Тэгээ ганц мөрөөдөлч биш хүнд маш олон зүйлүүд хүч өгдөг зүйлүүд байна. Тийм ээ? Тэгэхээр бол их айс өгдөг хүн хурдан өгдөг шүү дээ. Айсан? Айс үедээ. Тэгэхээр чинь бол айц бол бидэнд бас тусалцаа үзүүлж байна. Магадгүй өлсөн хүн тэр хоолыг олж харах юм бол хоолны төлөх тэмцэл хий. Тэгэхээр юу л тэмүүлэхээ мэдж байгаад магадгүй тэр хөшүүргээл зөв тавьчих юм бол харьцангуй нөгөө нэг тэр мөрөөдөл гэдэг зүйл чинь бидэнд үр өгөөж өгч эхэлж байгаа. Эргүүлээд нөгөө нэг зорьсон зорилго за энэ аялалд явхад маш хүн ч үү гэдэг мэдээд энэ бол миний мөрөөдөл аялал. Тиймээ дэлхийн тэдэн улсаар аялна гэдэг замаа тавиад явхад бол тэнд зовсон зовлол гэхээс лөө би мөрөөдлөө бодит болгож чадлаа гэдэг. Тэр мэдрэмж. Тэр зүйлийг аливаа зүйлийг одоо эргээр харж сурах. Энэ зүйлүүд одоо магадгүй мөрөөдөл бидэнд өгж байгаа биелэлүүдийн нэг чухал хэсгүүд нь болов. За та өөрөө бас хэр мөрөөдөлтөг юм бэ? Тэр мөрөөдөх дуртай л үсттэй. Мөрөөд шүү дээ тийм. Жохон хөдөө явж байгаа л хэцүү болоод ирэх. Одоо мөрөөдөл юм уу хүсэл юм уу гэж хойлохоор л тийм. Их бороо ороод нэг жуулч тавьдсан их бороо ороод 7 хоног дараалж гарсан. За. Тэгээ уг нь бол бидний яваад тэгээд яг бороод байгаа явуулсан байлээ. Тэгээ яг тогтсон одоо өдрүүд дээр газрууд учраас бид нэр явах зориг авахгүй. Тэгээ сүлд нь бүх хувцс нь ороод ирэнгүүт юу юм уцгаа зүгээр гэртээ л хөвтчихсэн бол ямар гоё байгаа болоо гэдэг гэрээ санаж мөрөж эхэлчих тий. Тэгэхээр магадгүй нэг том мөрөдөл буюу өөрийн зорилго бол харьцангуй өөрлөлтөө зүгээр. Түрүүний ярьж байгаа зүйл болохоор тэр мөрөөдлийг бүтээх зүйлд бол энэ зүйл хэрэгтэй юм байна гэдгийг одоо л ойлгож. Тэгээд хойд бол ингээл жижиг сажиг юм ийг л мөрөөдөл гэж бодоод байдаг байсан. Одоо бол олон зүйлийг мөрөөдж байгаа. Тэгээд магадгүй хамгийн гэгээлэг хамгийн агуу мөрөөдөл бол хүүхдүүдэд их байдаг юм байна. Тэгээд хүүхдүүд болохоор дэлхий дээр ингээд уйлдаггүй бүх хүн болгон уйлахаа болиосоо гэж мөрөддөг. Дэлхийн хүүхд болгон гоё байгаас гэж мөрөдж байна. Тэгээд энэ бол маш том мөрөөдөл байна. Миний мөрөөдөл бол тэр хүүхдүүдийн хажууд бол жижиг мөрөөдөл тийм ээ. Мэдээж хэрэг бол сайн сайхныг мөрөөдөж байна. Өөртөө болон өрөөлт. Тэгэд энэ мөрөөдөл магадгүй хувийн дээр хоёлаа ярилцлаа шүү дээ. Хувийн дээр бол ингээд янз бүрийн сайн зүйлийг өгдөг. За хэцүү асуудлуудыг давхад тусалдаг. Тэгтэл бас улс орны мөрөөдлийн байх ёстой. Халиваа улс орн гэсэн өөрийн алсын хараа мөрөөдөлтөй байж юуны төлөө зүтгэх юм бэ энэ улс орн гэдгээ зөв тодорхойлох юм бол маш их хөрөө гэж байна. Томог хэмжээний улсын тийм нэг зорилтуудыг төвшүүлээд тэрэнд ард түмэн иргэд бүгдээрээ хамтдаа зүтгэж чадах юм бол магадгүй тэр мөрөөдөл тэр улс орны мөрөөдөл маш эргэж үр дүнг авчирна. Одоо урд хүчид маань бол будааг гамнах тийм одоо зорилт төвшүүлээ нэг будааг гэдэг тийм. Тэг ингээд зорилт төвшүүлсэн юу болсон гэхээр мэдээж хэрэг тэр бум гаруй одоо хүнтэй одоо улс орн дээр нэг л будааг хадгалж чадхад тэр бум гаруй будааг хадгалж авч үлж чадчих. Тэгэхээр мөрөөдөл бол магадгүй тэр нэг хөгжлийг бас өгөх нэг хөшөөрөг улс орнд. Байгууллага бас мөрөөдөлтэй байх хэрэгтэй. За тэрийг бол байгууллага өөрсдөө алсын хараа гэж байгаа тийм. Тэгэхээр байгууллагын алсын хараа бол маш одоо тийм том байдлаар тавигддаг. За түүнийг хүрхийн тулд эхний шатуудыг бол байгууллагын зорилго болон зорилтууд гэж тавьж явдаг. Тэгээ энэ юу хэлээд байна гэхээр юунд хүрэх гээд байна гэдгийг л одоо төлөвлөж харж байгаа. Тэгэхээр мөрөөдөл бол энэ тусалцаа үзүүлж байгаа. Чиглүүлэгчээр. Гэр бүл бас мөрөөдөл байх хэрэгтэй. Тэгээ манай залуучууд маань бол манай гэр бүлийн хүн гэдэг ерөөсө бид төр ойлголцоо ойлооч гэдэг юм уу. За үрж байгаа осуудын хувьд бол залуучууд маань ингээл уг нь үерхэл гоё л байх. Тэгтэл нэг л биш байна. Дутуугийн мэдрэмж мэдрэгдээд нэг л одоо болохгүй байна ч гэдэг. Тэгээ нөгөө чи яаж юм гэхээр их л сайн байгаа. Тэгээ юу гэхээр тэр хоёр хамтдаа мөрөөдөлтэй байх юм бол магадгүй тэр нэг дундах тийм хоорондох одоо юу гэдгийг асуудлуудаа шийдвэрлэж чаддаг байх. Эргүүлээд салалт гэдэг зүйл харьцангуй буурах ийм зүйлүүд бий болно.
байгууллагын ажилчид ажиллаа хаяхгүй байгаа шалтгаан өгөхөр нөгөө мөрөөдлийн зорилго нэг алсын хараатай байвал магадгүй тэр байгууллага хамтдаа одоо хүнд эдийн засгийн хямралыг ч юм уу даван тулахад хэрэгцээтэй зүйлсүүд бий болох. Гэт мөрөөдөл бол бидэнд маш олон сайхан давуу талуудыг олгодог. Хүч байх нь. За би ягаад мөрөөдлийг бидэнд яг юу өгдөг вэ гэсэн сэдвээр ягаад ярилцах болсон бэ гэхээр сая хагас өдөр би нэг найзтайгаа уулзсан байхгүй юу тийм. Тэгээ найзтайгаа уулзсан чинь манай найз тэгнэ. Би найзаа чиний тэр нөгөө мөрөөдөл гэдэг одоо цуврал нэвтрүүлэг явьж байгаа тэр дугаарыг чинь ингээд найз нь үзлээ. Тэгээ оюутан цагаас ингээд үзсэн чинь чамааг ер нь ингээд ажиллаадсэн чинь чи их мөрөөдөл гэж ярих дуртай. Тийм оюутан байсан юм байна. Тэгээд одоо ингээд ажил дээр гарсан чинь чи яг энэ мөрөөдөл гэсэн сэдв аваад яг ингээд одоо яриад явж байна. Тэгээд чамааг харахаар би одоо өөрөө нэг магтаж байгаа ч юм биш л дээ. Гэхдээ ер нь чамааг харахаар ингээд аюу тийм дандаа тэгж инээмсэглэж явдаг. Гэтэ би тэр өөрийгөө нэг сайн мэдэхгүй. Тэгээ ер нь чамайг ингэ инээсгэлж явдаг. Тэгэхээр чи мөрөөдөл гэсэн одоо тийм тодорхой нэг зорилгыг мөрөөдөл болгоцсон. Тэгээ тэр мөрөөдөл ингээд одоо хүрж байгаа тийм юм шиг санагдсан. Тэгээ чамайг харахаар тийм нэг гоё ирч хүчтэй болчдөг гэдгсэн байхгүй. Тэгэхээр ер нь чамайг харахаар нэг тийм инээмсэглэмэр юм шиг эсвэл тийм нэг гоё одоо би ч өөрөө телевизийн салбарт ажиллахыг хүссэн учраас л энэ сургуулийг сурч одоо яг ажиллаж байгаа шүү дээ. Тийм учраас яг ингээд чамайг харахаар яг ингээд мөрөөдөлтэй баймаар инээмэр ч юм шиг тийм гоё сэтгэл төрдөг юм а гэж намайг тэгж хэлсэн учраас би бас яг энэ сэдвийг авсан байхгүй. Тийм энэ мэдээж хэрэг сайн зүйлийг түгэх өөрөө маш чухал. Түнэр харах үг зөвхөн суухаар яаж нэг лаасаа гэж үг байгаа. Бид болохгүй байна, бид зовж гин, энэ хүн над гэдгийг матаархал, шунал, аливаа зүйлийг ярихаас илүү гэгээлэг зүйлийг ярихад бусдад ямар нэгэн байдлаар тэр сэтгэл дотор гал, итгэлийн гал асж байгаа. Тэр итгэлийн гал бол бидрийг бас хамтдаа сайн зүйлийн төлөө зүтгэх нэг эв нэгдлийг бий болгоно. Гайхалтай сайхан зүйлүүд байна. Мэдээж хэрэг одоо юу гэдгийг инээмсэглэлийг байнга инех бол бас хэцүү л дээ. За одоо та бол ингээд байнга инегээ явж байна. Би бол ярваа, уурлна, хаяада нарны өдөөс харахаар хөмсөг зангирна. Би ч гэсэн зангирна шүү дээ. Мессер одоо хүмүүст харахаар хөмсөг зангирна. Тэгэхдээ зураг авахлахдаа бол их сайн. Тэрээс зурган дээр л яа зурган дээр юм. Зураг үлдэнэ. Одоо тухайлбал тэдэн нас тэд хоног тэдэн өдөр одоо Facebook хүртэл одоо тийм мемортэй хадгалгамж одоо сейфт болсон тийм. Одоо тэдний оны тэдэн сарын тэдний өдөр та ийм зураг оруулж байгаа. Тэгээ эзэн эзэгт магадгүй зураг авахаар баярлалаа. Яруулсан зураг хүмүүст яруулалтыг л авчруулах хэрэгтэй. Инээмсэглэх юм бол хин нэгэнд бас нэг эрэг тийм мэдрэмж өгөөд тэр хүний бас ажил үйлсэн сайн бүтэх, өөдрөг байх. Асуудал байвал асуудлыг зөвөр олж харах, шийдлээ зөвөр гаргах. Энэ зүйлүүд байх болов. Тэгээд бид нар бол амьдралын хүн амьд байхад бол нэг 80 орчим хувь нэг хоолгүй байхад амьд байж чаддаг гинэ. Нэг 7 орчим хоног бол тэр нөө юуг нойргүй болвол байж чаддаггүй. Одоо амьдрахын тулд 7 хоног тасралтгүй нойргүй байна гэдэг бол боломжгүй. За усгүй бол бас тэр ойролцоогоор одоо ус бол бас хэрэгтэй болдог. Тэгээ ингээд яваад исэн хамгийн сүүлдний үс гэж агааргүй бол хүн ерөөсө хэдхэн минут болоод байхгүй болно. Тэгээ агаар хамгийн чухал юм байна. Тэгээ бид нэр өгдөхөр хайр дурлалгүй чимэн байхгүй болохоор өглөө гэж дуун дээр хүртэл болоод яг үнэндээ бол бас бодохоор агааргүй бол бас үхэх гээд байгаа шүү дээ. Тэгэхээр яагаад тэр дуу хүмүүс яагаад хайрыг юм агуу гэж төсөөлж илэрхийлж дуулж те сагшиж магтаж байгаа. Яг энтэй адилхан мөрөөдөл бол бас хүний зайлшгүй хөстэй нэг зүйл. Тэгээ дууны тодорхой орхитдаггүй сэдвүүд байдаг шүү дээ. Хүн болгон хайрын дуу дэлхий дээр одоо хэдэн сая тэр хүмүүрээ зохиогдсон бид мэдэхгүй. Тэгсэн хэрнээ энэ сэдвийг дуу бүхэл зүйл дээр байдагтай адилхан бид бас мөрөөдлийг орхихгүйгээр байлах хэрэгтэй. Мэдээж хэрэг энэ бол эцсийн дүндээ өгөхөр хин нэгний аливаа зүйлийн тэр зорж байгаа зөв хандлагад тусалцаа үзүүлдэг. Тэр үнийг нөө дотроос нь өөр өөрийг өдөөж өгдөг. Хинч инеехгүйсэн дотроос нь мөрөөдлөө удахад инээд хурж явах. Инээд эхлүүлдэг. Тэгэхээр ийм сайхан зүйл магтууштай. За мөрөөдлийг хараа зүгтдэг хүн бол цөөхөн баг. Бид ихтэй нөө мөрөөдөл шунал хоёрыг бол ялгах хэрэгтэй. Мөрөөдөл бол бид алгуурхнаар хүрдэг зүйл. Шунал бол бид хурцтайгаар одоо тэмүүлж байгаа. Хүмүүс хит их шуналдаг. Тэ мөрөөдөлтөө ингээ яагаад орохгүй нэ гэдэг. Энэ бол нөө мөрөөдөлтөө хүрэхдээ буруу аргыг бодож тооцоолоод байгаа хэлбэр. Эсвэл мөрөөдөл бол одоо юу гэдгийг хүний хийсвэр оюун бодлыг хэсгээд байна ч гэдэг юм ийм зүйл их гарч эхэлж. Гэтэл яг үнийг хэлэхэд хүний ой санамжны хамгийн сайн хадгалагддаг зүйл сэтгэл хөдлөл ихтэй үед хүний одоо хүлээж авсан мэдээлэл
хамгийн сайн хадгалагддаг. Тэгэхээр нөгөө хүмүүс гомдсон одоо энэ хүн намайг гомдоосон доо гэдэг тийм ингэж хэлж ийсэн даа гэд санааддаг. Би ийм үед одоо төрс өдрөөр шинжилгээ маш их баярлж ийсэн ч гэдэг юм уу. Энэ сэтгэл хөдлөлтөй холбоотойгоор ой санамж тогтолт бий болдогтой адилхан мөрөөдөл гэдэг зүйл маань хизээч мартагдахгүй хүнд үлдчих чаддаг. Тэгэхээр хизээч мартагдахгүй байгаа зүйлийн төлөө хүн ямагт санаж байгаа учраас тэр өөртөө одоо урагшлах зүйлүүдийг гаргаж ирч чадчих. Энэ бол маш том давуу тал. Тэгэхээр аливаа зүйлийг мартаад байна гэх юм бол өдөр болгон мэдээжийг мөрөөдлөө бодоод сэрэл өдөр болгон мөрөөдөлтөйгөө унтаал өдөр болгон мөрөөдлөө ажил дээр ирээл мөрөөдлөө зам арахтаа мөрөөдлөө гэж байхгүй л тийм. Тэгэхдээ би ер нь буруу алхаж ийн үгүй юу? Би ер нь ирээдүйд хиттэй юуны төлөө зорж байгаа вэ гэдэг зүйлийг мөрөөдөл байнга сануулдаг. Тэгэхээр энэ бол маш сайн таны одоо хадгалах санах бас нэг талаараа бол болж өгдөг. Тэгээ энийгээ санаж байгаа хүн бол түүнийг яаж хүрэх, яаж өөртөө өөрчлөлтийг хийх үү, яаж би бусдыг өөрчлөх үү гэдэг энэ зүйлүүдээр л одоо өөрчлөлтүүдийг эхлүүлэх томоохон хүч болж чаддаг. Ийм зүйл байна. Тэ. За та бас одоо бас өөрөө бол бас тодорхой хэмжээний сайхан мөрөөдөлтэй байгаа. Тэгэхээр таны мөрөөдөл танд яг ямар сайхан тэм чадруудыг өгч байна вэ? Миний хувьд бол миний муу зан чанарыг л дарж өгдөг хата. За тэр хүн болгонд муу зан чанар байгаа шүү дээ. Төргөн уурлах, уур хүрэх. Тэгэхээр тэр хэрвээ муу зан чанаруудаа зогсож эхлэхгүй бол. За уур хүрэхэд одоо мөрөөдөл ямар хамаатай? Тухайлбал юм байна. Телевизийн сайн хөтлөгч гэдэг дээр ярьчих хөө. За энэ бол бараг одоо сонсогчд бол сонсч байна. Телевизийн сайн хөтлөгч хэдий гоё хоолойтой, хэдий одоо тэр хоолойны цараатай чадaltaй байсан ч тэр хөтлөгч одоо хүн болгонлоо зандардаг, загиндаг, хүмүүстэй муухай харцдаг бол ямар ч хүн тэр сэтгүүлчийг гудам тараад энэ ямар муухай бэ гэж бодсон шүү дээ. Зан чанар хувь хүнийх нь хувь. Тэгэхээр зургатаар харахаар энэ дээр намайг хараалын үгээр хараасан, энэ намайг одоо майцсан, цогссон, чимгсэн, энэ намайг тэр хүнд муусан. Тэгээ энэ зургатаар ямар их гоё юм ярьдаг юм бэ. Ингэж бодсон шүү дээ. Магадгүй тийм учраас тэр мөрөөдөлд хүрэх гэж байгаа хүн бол тодорхой хүмүүст үнэлэмжийг авахын тулд муу зан чанаруудаа дарж явах хэрэгтэй. Сайн багш болох ардын багш болъё гэж мөрөөд хэлдэг. Үнэхээр гайхалтай багш. Хүн болгоны аманд уншигдаг багш. Тхийн тулд тэнд байгаа хүүхд болгоны одоо харьцах, сайн шав одоо төрүүлэх. Тэгэхээр энд чинь нөгөө муу зан чанарыг дарж ижил энэ зүйлүүд гарч эхэлж байгаа. Тэгэхээр бол магадгүй мөрөөдөл хүнд маш сайн төлөвшөл хүмүүжлийг бас нэг талаар өөрийгөө засах боломж, өөрийгөө зүгээр цэнзүүлж харах боломжтой гэдэг болов. За баярлалаа. Тэгээд мөрөөдөл бас одоо та бүхэн сонсогчдод маань бас өөрсдөө дотроо тунгаагаад миний мөрөөдөл надад юу нэг ямар чанаруудыг өгч байна. Би мөрөөдөлтэй хүн үү эсвэл үгүй юу? Мөрөөдөлтэй хүн бол үнэхээр өөрөөсөө дотроосоо гэрэлтэж бас ирч хүчтэй яз жаргалтай байх болов уу гэж удаа бас бодож байна. Тэгээд бас мөрөөдлөөрөө хөглөгдөж амьдраасай гэж нийт сонсогчдод хэлмээр байна. За ингээд Metro Lounge 91.7 радиотай хамтдаа байсан сонсогч та бүхэндээ баярлалаа. Үргэлжлүүлээд хөгжмийн хөтөлбөрөөр хүлээвэн сонсноо.